Сүрэн амьсгалын замаар хүнээс хүнд халдварлагдаж, нингийн гаралтай халдвар төвчин бөгөөд дэлхийн хэмжээнд нэг жилд 230 мянган хүүхэд сүрэгийн өвчнөөр нас бардаг байна. Харин манай улсад сүрэг өвчнөөр жилд 400 орчим хүүхэд өвчилж байгаа бөгөөд үүний нэг шалтгаан нь сургууль цэцэрлэгийн хөрөлцөө баг нэг ангид 50-60-аараа агаар тутамд орчинд хичээлж байгаагаас үүдч байна. 400 орчим хүүхэд хүүхдийн сүрэгээр өвчилж байна. Тэр 400-аад хүүхэд бол одоо им ууж яана гэсэн үг шүү дээ. Им уу тэнэлтэнд байна гэсэн үг. Тэгэхээр бид нар өнөөдөр хамгийн гол зүйл бол өнөөдөр өртсөн сэргийлэх. Өнөөдөр одоо хүүхдийн одоо хичээлж байгаа амьд орчин сайжруулах, сургуулийн ачааллыг бууруулах, агааржуулалтын системийг сайжруулах, сургуулийн одоо цэцэрлэгийн хүүхдүүд дээрээс нь тэнд ажиллаж байгаа эмнэлгийн одоо эмч тухайн одоо сургууль цэцэрлэгийн багш нар болон тэнд байгаа удирдлагууд хүмүүсийн мэдлэг мэдээллийг сайжруулах, дээрээс нь анхны одоо анханаас эхлээд хүүхдүүчин багаас эхлээд одоо энэ сүрэн өвчний мэдлэг авах хэрэгтэй биз дээ. Зөв найдаа чанахаас эхсүүлээл ийм чиглэлээр нь бид нар өнөөдөр анхаарах ёстой байна. Сүрэ бол эдгэрдэг өвчин. Тиймээс 0-15 насны хүүхдүүд сүрэгийн халдвар авсан тохиолдолд 6-8 сарын хугацаанд тогтмол эм хэрэглэх шаардлагатай байдаг. Харин эмээ тасалж эмчилгээгээ дутуу үйлдвэл сүрэг хүндрүүлэх олон эмэнд төсвөртэй болгодог байна. Ер нь бол сүрэгийн эмчилгээ маань 6-8 сар үргэлжилж байгаа эмэнд мэдрэх сүрэгийн эмчилгээ. Энэ тохиолдолд бид нар нэгэн эмчилгээнд хамарчлаагаа бол эмчилгээг эхнээс нь дуустал үргэлжлүүлэх ёстой. Хэрвээ эмчилгээний явцад эмээ таслах юм бол эмэнд төсвөртэй сүрэг үсэх аюултай. Нэгдүгээрт, хоёрдугаарт хүүхэд маань хүндрээд бас нас оролтод хүрэх аюултай. Тийм учраас бид нар эмч нар юу гэдэг вэ гэвэл ерөөсөөл хэрвээ та сүрэгээр утсан лах юм бол эмчийн зааврын дагуу эмийг өдөр болгон тогтмол уух ёстой л гэж цогцолдог. Мөн сүрэгээр өвчилсэн тохиолдолд ханаалгах, халуурах, биенжин буурах, хичээлд муудах, итгэхгүй болох зэрэг шин тэмдэг илэрдэг. Тиймээс эцэг эхчүүд, багш нар болон сургуулийн эмч нар хүүхдүүдийн эрүүл мэндэд анхаарч, дээрх шинж тэмдэг илэрсэн тохиолдолд дүүргийнхээ сүрэгийн төвүүд дээр очин үн төлбөргүй шинжилгээнд хамруулах боломжтой юм аа.